Ороод ирцгээе. Дэжгүй юмнууд зөндөө байна. Манайхан Costco-д ойрхон байхгүй юу? Costco ногоон юм том том дэлгүүрүүдтэй гайгүй ойрхон. 20 мянган won. Энийг чи хүмүүс одоо аймар захиалаад байгаа шүү дээ. Ороод ирсэн. Одоо энэ жишээ нь premium гэхэд манай хүн хэрэглэдэг байхгүй. Энийг зүгээр энэс хангаас зарим нь 10 11 мянгатай байдаг. Тэгсэн чинь 7500 гэнэ. Энэ коллагенууд байна. Энэ booster shot-тай бас энэ коллагенууд байдаг юм байна. Ороод ирлээ гэжтэй. Энэ хүмүүс тоглолцсон байсан л та гайгүй юм. Дахиад юм авлаа. Одоо энэ гүзээлзгэнэ авлаа. Одоо авлаа. Сүү. Тэгээд йогурт авлаа. Крем авлаа. Гурван пакеттэй. Тэгээд Эдний юм тэр ногоон мах Costco ингээд хэлсэн махад аймар зүгээр юм. Өөх нь гайгүй, тэгээ галгалсан тэгэхээр гайгүй. Амт нь гоё. Тэгээд үрэл авлаа. Тэгэл энэ эдийг авахад чинь тиймэрхүү 150 мянга болсон. Сая тэгээд тэр нөгөө нэг юу руу очиж үзсэн. Витамин нөгөө нэг байдаг. Гэхдээ яг тэр жижигхэн юм билээ. Тэгэхээр яг юу эмээс санал юм билээ л дээ. Тэгэхээр яг бөөний үнээр байдаг юм лээ. Тэгээд бас энэ outlet-ийн тэнд бас нээгдсэн гэсэн тийшээ очиж үзсэн. Тэгээд тэр нь арай том байх. Яг зарим юмнууд нь ер нь бол бусд ингээд байдаг эмийн сангуудаас 3000-аас 4000-ын хооронд ер нь хямдхан байдаг юм лээ. Энэ дээр тийм юм лээ гэж харсан. Бас юм одоо хөгжиндөө томоор явдаг хоёр ширхэгтэй. Зүгээр үү. Тийм бас аймар зүгээр. Яг тэр юунд байдаг л савтай бас байдаг. Тэгээ тэр байхгүй болохоор энийг. Зарим талын сүртэй зүгээр яг бид гаргаад чи иймээр үнэн шиг гэдэг. 뭐지? Нүүрний маск авсан. 20 шиг наадман болсон тийм. Гарцсан явж байна. Манай нөхөр өнөөдөр хоол ингээд өнөөдөр бууз ихэс нам маргааш ихээр болоод орой оройчлаа гээд тэгээд гоё гоё мах явж байна. Бас хулуй авдаг юм лээ гэж бодоод жижигнийг өнөөдөр хулуутай танилцуулт юм лээ гэж бодоод явж байна. Маргааш тэгээд амтад төмс гээд танилцуулна даа. Гадаа өнөөдөр гоё юм аа талах.